За тэгэхээр зам тээврийн салбарын хандаж бас нэг өгүүлбэр байгаа маа. Энийг өгөхлөр Арднаас идэгш хүн бас сая хэллээ. Энэ авт зам гэдэг бол Монгол улсын төсвийг нэг идэгшүү болж байна да. Одоо Хинтэй аймаг руу ордог Гарамгаа хотын зам гэдэг нэг Гарамгаа зам гараад ирсэн байдаг. Тэгээд ер нь та бүхэн бүгд л харж байгаа шүү дээ. 2 жил болоод сольдог төсөв нэгтэг. Ийм нэг тамын замтай Монгол улс болчиход байна. Тэгэхээр энэ авто замын стандарт гэж байдаг бол тэрийгэ барьж ямаар байна. Япон хэдт тул болохоор хөдөлтгөө шилдэг сайхан зам байрал болоод ах юм. Монголчууд яах вэ ийм одоо ийм хариуцлагагүй ийм байдалтай ханддаг байна. Тэгэхээр энэ тал дээр нэг одоо замд тавьдаг тэр мөнгөө бас тооцоотой бодлоготой бас хариуцлагатай үйлдэл тавьж байгаа ч гэсэн ийм санал хэлмээр байна. Эсрэг санал хэлчих. За. Амар зөө гэшүү.